хүүхдтэй хараатай тогтцтой өгчүүд гэдэг юм бол харуулж ирсэн да. За тухай дотоод ард нь гарсан. За давуулаа гуйц. За улсын гарцаг мөнх хатад авж улсын ачин Батэрд нуллаа. Улсын гарцаг мөнх хата. Төрөө үзүр булаа салтгаар дөрөн сумын харьяатай хилчин спортын ороо хилийн зэргинтиг 311 гэдэг баримгийн бүх улсын гарцаг мөнх бат улсын чин Батэрд нэр 9 давж Монгол улсын арслан цолын болцлыг хангалаа. За ингээд хоёр начингийн хинэн наслан болох юм бол та гарцаг начин хоёрын. За хамаагүй төлж яж ардаа галтлаа да. Улсын чин Батэрд нь. За үнэхээр уран сайхан барилдаан гаргалсаа. Thank you.